Монгол Улсын боловсролын их сургууль. Манай ажлынхан бол намайг Ваня гэж дууддаг. Манай хөнгөө атлетикийн тамирч болохоор Вантка гэж дууддаг. Би 2 настай, 2 нас дөнгөж л одоо хөлд орж исэн л гэсэн. Тэр нөгөө том 20-ын тогоо гэж байдаг штэ. Том цайрын тогоо нэгэд хөдөөнөөс хүмүүс ирээд өөрөөр хоол ийцэн байсан гэсэн. Тэгэл нөгөө би нөгөө жоохон хүүхдэн хаяга барьцсан, хоол барьцсан, аяга барьцсан явж байгаа л манай ээж нөгөө хоолоо гаргаж тавиал галаа таглаад буцаад харахын оронд манай ах намайг түлхцээ. Тэр нөгөө гараараа дараал унтсан. Тэгэл анх бол яг миний гар бол тийм болсон. Тэр манай ээж л надад тэгж тайлбарлаж, манай гэрийнхэн бол тэгж тайлбарлаж өгдөг. Мөрөн ах 2 дугаар сургуульд 2000 онд анх 1-р ангид орж ирсэн. Тухайн үед ингээд ээжигээ дагаалж 1-р ангийн хүүхдүүд яг манай үеийнхэн л гомч. Тухайн үед л хөгжлийн бэрхшээлтэй гэдэг үг хэллэгч бараг ховор байлаа шүү дээ. Тухайн үед л би бол тэр сургууль, тэр үеийнхэн дундаа бол өөрийгөө хөгжлийн бэрхшээлтэй гэж боддгоо. Манай үеийнхэн ч бараг тэгж намайг боддгоо байсан. 2009 онд хичээлд ирж ирсэн чинь өглөө нөгөө би намрын багш Андмөрөө нааширгээ дуудахгүй. Тэгээ очисон чинь ийм нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн нэг ийм тэмцээн болдгийм байна. Тэгээ тийм хүмүүс одоо ингээд аймгийн авраг хийх гээд ирсэн юм байна гэд тухайн үед тэгээ намайг авч очиж шалгуулъя гэд. Тэгээд аймгийн аврагт очиод ороод тухайн үед 2-т орж ирсэн. Тэгээд 2-т ороод наа өсгөөд дүүтэй юм байна гэд усад авч явъя гэд тэгээ анх улсын аврагт ирж орж ирсэн. Би бол одоо Монгол Улсын аврагад 21 төрүүлсэн л дээ. Хэдий 21 төрүүлж байгаа ч гэсэн дараадаадаа аврагаа хамгаалж үлдэх. Тийм болохоор дараагийн үе гарч идэл тамирчин хүний байр суурь, тамирчин хүний одоо хөдөлмөр зүтгэл тийм ээ. Ирээдүйд миний охин, миний аав Монгол Улсын тэдэн удаагийн авраг гэдээ ярихад эргээд миний охинд үлдэх юм бол миний энэ нэр хүнд л үлдэх байх. Манай гэр бол одоо яг 3 жил болж байна. Би нөгөө бэлтгэл сургуульд хийж яваад анх танилцж байсан. Бас манай нэг найз байдаг байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй нэг найз байдаг. Тэгээ тэр найз маань анх надаа нэг ийм хүн байна гэд энэ өгсөн танилцахгүй мó гэд тухайд хэлж ирсэн. Тэгэл Facebook хаяг эдрийн аваад найзад болж яваад чийл танилцаа. Яг тухайд жоохон тийм хичмхий тийм байдаг байсан. Тэгээд найзлуулж найзлахгүй шалчихгүй. Тэгээд хэрэстэл явчихлээсэн. Ямч хүү одоо юу дээ. Тэр хүн ямч хариулт хийж болно. Тийм муухай тайхан яг ален бэлэн байх. Сэтгэлээ битэл юу амир бэлэн байсан. Тэсавд үчсэн. Яг л жирэмсэн байс. Манай хүрэлтэй тийм тойл. Тэгээд нэг хөлөл тэрэл нэг тийм хариулттай. Тэс 22 онд нөгөө алах руу нөгөө улсын аврагын бэлтгэл өдрийг гарцсан байсан. Цугларсан гарцсан байсан. Тэгээд тэнд очисон чинь нэг тэнд чинь бараг сар гарсан байсан юм. Сар гарсан бэлтгэл хийжсэн чинь анх нэг биений юм ингээ ирэхгүй. Уусаа би нэг ирэх өдөр ирэх үеэр нэг юм хэрэгс мэрлэг бэлддэг байхгүй. Тэгэл уулын бэлдсэн байсан чинь ирээгүй. Тэгээд 7 онлоо бараг 10 тонсон баха. Тэгэл нэг цогцолт улсын аврагын тэр цогцолтнаас буугаал 5 буудалтай очиж нийтийн байранд очивол очныхаа юу яг оройн нэр үзег байхгүй. Тэгээ маргааш нь нээсэн чинь гинт хоол ижсэн чинь өглөөгөр хайлт нэг бүүлж тэрийг би мэдэхгүй яаж таам бэ гэдэг тохойд бас нэг бэлтгэлийн юу байна. Бэлтгэлийн ачааллын юу байна. Гэр орны цэвэрлж байгаа нэг бас нерв байна. Тэгээд жоохон яатсан чичнэгээд хэлцээ. Тэгээ байж үдээс хойш оройн нэг тест аваад үзсэн чинь 2 зураас гарч ирээ. 3 тест аваад 3 гарна үзээд. Тэгээ 3-аа 2 зураас гараа тэгээд айгу ярилцсан л та тохойд бол тэгээ хүүхд манай 2023-ны 3 сарын 14-нд эхний лагс төрсөн байгаа. Тэр үед л тэгэл тэр мэдрэмж амар гоё байсан л да. Ачаалтай бэлтгэлийг л хийж ижил тэр тэмцээн дээр тэр
хол замыг тулгад тэр ачаалттай л туулна. Тийм болохоор чи хэдий сайн бэлтгэлээ багшийнхаа үгээр хэр сайн хийж чадна төдий чинээл чи тэмцээн дээр амжилт гарна. Манай багшийн нэг хэлдэг амар үг байдаг шүү дээ. Би тэр дандаа санаж явдаг л да. Энхийн цагт хөлсийг урсах юм бол дайны цагт цус багуурснаа гэж. Миний бэлтгэлээр нь бол жилийн 4 өдрөөр үргэлжилдэг л дээ. Эд ачаалттай бэлтгэл гэдэг маань бол одоо жишээ нэг өдөр кросс хийх юм уу те кичээд 2 дахь өдөр темптэй гүйлт орж ирнэ, 3 дахь өдөр давтан гүйлт орж ирнэ, 4 дахь 5 дахьд кросс орж ирнэ. Ингээд үргэлжлэх цаг минут нь тухайн үеийн дасгалжуулагчийнхаа өгсөн даалгавар. Жишээ нь одоо бүтэн сайдр болгон бид нар холын кроссоо гардаг. 25 км, 25-аас 20-с 40 км-ийн хооронд ингэж хэлбэлцдэг марафоны бэлтгэл бол. Тэгэхээр хамгийн оргил ачаалттай бэлтгэлүүд ерөөсөө 3 цаг дотор орж ирээд бэлтгэл бие халаалтын 40 км гүйж ирлээ гэхэд дараад нь сонголт ингээд явхад 3 цагаас 3 цаг хагас болдог. 7 хоногийн нийт гүйсэн километр бол нэг 140-с 150 хооронд бол байдаг. 7 хоног болгон гэсэн үг шүү дээ. Тэр ихсэн сардаа үржүүлэх юм бол чи 7 хоног 150 км гүйлээ гэж бодох юм бол сард бараг 700 км гүйнэ гэсэн үг. Өдөртөө би ах нараа л тэгээд нөхөр маань ажилдаа яваад ажлынхаа даваар бас нэг юм хоёр нэг хаалунд нэм батал. Манай нөхөр ингээд ер нь айгүй ингээд хичээж ажилдаг. Тэгээд би ингээд тэгмэрэн гэл нэг хэлдэг. Тэгтээ тэнгууд манай нөхөр ингээд яг хажуугаар ингээд ажилтай юм болоо. Тэрийг ингээд миний хүсэж байгаа юм ингээд заавал биелүүлдэг. Тэгээд ажлынхаа хажуугаар битгэлээ гэл. Тэгээд битгэлээ хийлээ шүү гэл хэлдэг. Тамчуун ингээд ихнэр алаад яг юм бэ гэхээр тэгээд нэг юм бол жоохон хэцүү санагдаад ингээд нэг нөхрөөсөө ингээд жоохон нэг холтой юм шиг санагддаг. Битгэлээ болж болдгоо мó хэцүү юм шүү. Ийм шүү гэл. Хэлж байгаагүй. Би нөхрөө ойлгох ёстой. Битгэл хийж яаж битгэл хийдөө хэцүү байгаа тэр бүхнийг нь ойлгох ёстой. Бүр хамгийн амар шантарч исэн үе гэх юм бол 2021 оны 1 сард орой нөгөө нэг тэр үл яг нөгөө ах уу юм болсон юм аа нөгөө нэг нүдэ гэмтээгээд баруун нүдэ гэмтээгээд эмнэлэг дээр очисон чинь хараагүй болсон. Тэр үед маш их тэгээд сэтгэл готрол маш их орсон л доо. Ингээд миний хийж бүтээсэн цаг хугацаанд ингээд хэрэгжүүлсэн юм аа одоо ингээд талаар нэг болох юм болж байгаа юм болов ч гэх юм уу те. Буцаад хараа орохгүй бол яана ч гэх юм уу. Тиймэрхүү үе шатвал байдаг байсан л да. Тэгээд хоёр удаагийн нүдэндээ хоёр том хагалгаанд орсон. Баруун нүдэндээ. Тэгээд хамгийн сүүлд ямар ч байсан ахин хараа орох ямарч боломжгүйгээд нүдний ухархан хагалгаа гээд баруун нүдэндээ хагалгаа ирээд баруун нүдээ ерөөхдөө авахлаа портиз хийлгэжсэн. Тэр үед намайг ганц авч гарсан юм бол энэ спорт. Эмчтэр очиод уулзлаа 7 хонлоо нүдний ойдлогтой гүйж болохгүй л гэжсэн. Тухайн үед би ахындаа амьдэрдэг байсан. Тэгэл манай бэрэгч ах хоёр миний хувц цунрыг угааж өгнө, миний шарх сэвэрлж өгнө. Тэгэл баг хомтолн найз нөхдөд ярьдаг лсэн л да над руу яаж ийнэ гээл 14 онлоо 21 онлоо баг багаар гүйж эхэлсэн. 10 минут зүгээр жоохон алхахдаг ч юм уу гүйдэг ч юм уу ойдолтой болохоор хамаагүй дөргиж болохгүйгээд тэгдэг байсан. Тэгэд ерөнхийдөө нэг сар гарan болоод ирэхдээ гүгэл эхэлсэн. Нэг л мэдсэн чинь дөрөс 20-30 км гүйдэг нэг өвчин байхгүй болсон. Яг л нэг энгийн хэвэндээ очсон юм санагдал. Тэгэл тэмцээн оролдоонуудаа хэвэн ороод тэгэд ихсэн. 14 настай хат ээжтэйгээ анх сүүмөг зарж ээжтэйгээ сүүг тардаг байсан. Тэгэл мөнгөний өвмөг ерөнхийдөө мэднэ. Тэгээд ээжтэйгээ сүүг зарж очоод улсын аварт 16 настай ирээл тэр цагаас хойш байгаа. Миний гол тустай гарна гэж баримталдаг юм бол ерөөсөө хүн биеэ дааж сурах. Энэ хүүхдийг биеэ дааж сурах хэрэгтэй. Одоо бүтээр хоёлоо ийм байгаа ч гэсэн энэ хүүхд ирээдүйд бүтээрээ авч явах учраас биеийг даалгаж сурах хэрэгтэй гэж боддог шин. Тэгээ би бас анх танилцахдаа би бас хэлжлээсэн л да. Ихнэрдээ.
би одоо ийм тамирчин хөө. Надад одоо ингээд өөр ингээс орон гэрч гэдэг юм уу, байр савч гэдэг юм уу. Надад тийм байхгүй шүү. Чи өөрөө мэдгээл тухай тэгжсэн л да. Тэгтэл ихнэр бол тэр хамаагүй болноо бүтнэ гэл тэгдэгс. Гэр бүлтэй болсон, ихнэртэй болсон. Одоо ямар ч гэсэн тэгэл болохоос нь болохгүй хүртэл явжлаа. Ажиллаа хийгээл, бэлтгэлээ хийгээл, дундуур нь өсвөрийн шигшээ багийн хүүхдүүдийг бэлдэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг бас бэлдээл. Ажил, амьдрал тэг бүгдийг хослуулаад ямар ч зүйл явж байна. Одоо энд бол би шавнартай загчилдэг юм бол ирээдүйд та нар сайн тамирчин болох албагүй, зөв хүмүүжиж, зөв дадал хийжөөж, тууштай тийм л нийгэмд өс тойрны хүүхдүүдээ заавал хүн болгон мундаг байх албагүй. Ирээдүйд та нарын үр хөөхөд хойч үе та нараас суралцсан тэгж тэл загтаг. Одоо би спортоор хичээлээд 16 жил болж байна. Энэ 16 жилийн хугацаанд бол би бол бэлтгэл сургалт хийхдээ жилдээ нэг удаа л би гэртээ хардаг. Наадмын үеэр ч юм уу. Очоод 7 хоног бэлтгэл хийдэг. Тэр үед ээж маань за одоо бэлтгэлтэй гарах юм уу, яах вэ, ийх үү? Ямар хоол идэх үү, бэлтгэж ороод ирэхэд ямар хоол идэх үү, хаашаа гүөх чинь яах вэ, ийх үү гэл ярьдаг л да. Энэ болгонд миний амжилтын хард мэдээж миний гэр бүл, ээж, ах эгч, дүүнэр, миний хань, хадам маа, ээж бүхий л хүмүүс оролцоо байгаа. Багш дасгалжуулагч нар, үе үеийн дасгалжуулагч нар байна. Надтай хамт нэмэр зэрэгцэн гүйжсэн үе үеийн тамирчид бүхий л тэр хүмүүс бүгдээрэнд нь Монголын пара хөнгөлөлтийн холбооны нэрийн өмнөөс Монголын пара тамирчдын нэрийн өмнөөс бас баярлалаа гэж хэлмээр байна.